Эрүүл мэндийн салбарын шинжилгээг ярихын тулд бид бас энэ салбарын онцлогийг ярих хэрэгтэй. Ер нь бид бас энэ салбарын шинжилгээ эцсийн зорилготой юу чиглэгдэх юм бэ гэхээр Монгол хүн Монголд чанартай тусламж үйлчилгээ авах энэ болцоог бүрдүүлэхийн төлөө ажиллаж байгаа. Ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ чанартай хүртээмжтэй тусламж үйлчилгээг үзүүлэхдээ иргэдийг одоо санхүүгийн эрсдэлд оруулахгүй байх зарчмыг баримтлах энэ одоо зүйл дээр бол тулгуурлаж одоо улс орнууд салбарынхаа хөгжлийг хийж байгаа. Эрүүл мэндийн салбар бол төрийн онцгой одоо анхааралд ор байдаг салбар. Яагаад тэгэхээр бусад салбарт бол мөнгөгүй хүн бол одоо машин авч унахгүй байж чаддаг, тийм ээ. За байр авах мөнгөгүй хүн бол одоо юу гэдгийг өөр одоо гэртч амьдран ч гэдэг юм сонголт бол хүнд байдаг. А гэтэл эрүүл мэндийн одоо тусламж үйлчилгээ авахт бол хүнд бол ямар ч сонголт байдаггүй. Хүн одоо зүрхний хагалгаанд орох ёстой бол ордог. Тийм учраас энд бол төр бол иргэнтэйгээ хамтарч одоо иргэдээ эрсдлээс хамгаалах энэ үүргийг бол төр хүлээж байгаа. За хоёр дахь асуудал бол эрүүл мэндийн салбар бол мэдээллийн ийм өвөрмөц одоо ийм онцгой хязгаарлагдмал орчинтой салбар гэж үздэг. Өөрөөр хэлбэл бид бол бусад салбарт бол өөрсдөө сонголтоо хийж болно хэлэхэд дэлгүүрт ороод за энийг нь авъя тэрийг нь авахгүй ч гэдэм. А гэтэл эрүүл мэнд дээр бол эмч юу гэж хэлнэ? Одоо та компьютер томограф харуулаарай л гэх юм бол хүн харуулхаас өөр харахгүй л болдог. Тийм учраас энэ дээр бол төрвийн зохицуул зайшгүй одоо байдаг. Ийм учраас бид бол энэ салбарт одоо төр онцгой анхаарч энэ салбарын шинжилгээлтээр бол хамтарч ажиллана. За ер нь улс орнуудын бас ингээд судалгааг аваад үзэхээр хүн ер нь эрүүл мэндтэй бараг хоригтлал үүсгэдэг юм байна. А гэтэл өөр зүйлд бол хоригтлал үүсгэдэг байдаг. А эрүүл мэндтэй бол хоригтлал үүсгэдэг. Тийм учраас бид бол эрүүл мэндийн даатгалын одоо тогтолцоог ер нь бүх нийтийн хамралт руу чиглэсэн энэ тогтолцоог бид бас бий болгох шаардлагатай. Манай улсын хурлын одоо 8 гишүүн хамтраад эмнэлгийн тусламж үйлчилгээний зохион байгуулалтын тухай хуулийг өргөн барьсан. Өмнөх жилүүдэд Монгол улсын хурлд эрүүл мэндийн тухай хуулийг баталсан байдаг. За, ийм эмнэлгийн тусламж үйлчилгээний талаар шинээр цогц бодлого баримтлах зайлшгүй шаардлага байгаа. Өнөөдөр яг манай энэ эрүүл мэндийн салбарт хийх ёстой шинжилэл бол яг энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуулийг баталж гарах, мөн эрүүл мэндийн даатгалын тухай хууль. За энэ хуулийг бол одоо зүгээр хідэн гишүүд бодоод олцсон хууль биш. Энэ бол олон жил одоо энэ салбарынхны хүсэн хүлээсэн ийм одоо эргэцэн шинжилэл байгаа. Тэгэхээр Азийн хөгжлийн банк Монгол улсад эрүүл мэндийн салбарын хөгжил шинжилгээний 3 төсөл хэрэгжүүлсэн байдгийг. 3-р төсөл, 4-5 дугаар төсөл нийтдээ 83 сая долларын одоо ийм төслийг хэрэгжүүлсэн, маш олон судалгаа хийсэн, аймаг сумын эмнэлгүүдээр ажилласан. Ер нь манай одоо улсад яагаад эмнэлгийн салбар одоо үр ашиггүй байгаад байна вэ? Энийг одоо яаж зөв одоо болгох уу гэдэг дээр бол дүгнэлт гаргаад эмнэлгийн засаглалыг одоо заавал өөрчлөх шаардлагатай гэсэн энэ үндсэн дээр бид энэ хуулийг одоо бэлтгэж өргөн барьсан. Эмнэлгийн тусламж үйлчилгээний зохион байгуулалтын хуулийн одоо нэг гол чухал хэсэг бол засаглалын асуудал, санхүүжилтийн асуудал. Манай төрийн өмчт эмнэлгүүдийн одоо бий даалгах энэ асуудлыг шийдэж байгаа. Энэ хуулиар бол эдгээр тусламж үйлчилгээ үзүүлж байгаа байгууллагуудын хууль эрх зүйн статус нь маш тодорхой болж ирж байгаа. Тэрхүү хууль эрх зүйн статус нь эдгээр эмнэлгүүд үр дүндээ үр ашигтай ажиллах тэрхүү боломжийг бас би болгож өгч байгаа. Тэгэхээр бие даалгын засаглалын одоо сайжруулна гэхээр шууд хувьчлах гэж нэ гэж ойлгодог. Тэгэхээр өнөөдөр бид бол энэ хувьчлалыг бол хийхгүй гэдгийг бол одоо бүгд ойлгож байгаа. Яагаад төрийн өмчт эмнэлгийг одоо хувьчилж болохгүй юм бэ? Хувьчилснаар ямар эрсдэл дагуулах юм бэ гэдгийг одоо хэлэх хэрэгтэй. Ер нь одоо Швед, Швейцар энэ эмнэлгийн тусламж үйлчилгээг одоо чанартай хүргэдэг улс орнууд бол голцоо одоо гол тусламж үйлчилгээгээ энэ төрийн өмчт эмнэлгүүд дээр одоо тулгуурлаж бол хийж байгаа. Тэгээд бидэнд бол за та нар одоо яаран одоо энэ төрийн өмчийг бол хувьчилж болохгүй шүү гэсэн ийм бол зөвлөмжийг бол улс орнууд өгдөг. Ер нь манайхтай ижил төстэй одоо хуучин соц орнууд төрийн өмчт эмнэлгүүдэд яаран хувьчилснаас болж өнөөдөр эргээд маш хүнд эрсдэлт орж байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр дэлхийд даяараа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний зардал бол гэрлийн хурдаар өсөж байгаа. А гэтэл иргэдийн орлого бол тэрийгээ одоо дагаж
гүцэж одоо нэмэгдэхгүй байгаа учраас иргэд бол санхүүгийн эрсдэлд оржо. Тийм учраас улс орнууд бол энэ эмнэлгийн салбартаа аливаа нэг ашигын хойноос хөөцөлдөхгүйгээр тийм ээ ашигын бус гэхдээ чанартай тусламж үйлчлэгээ хөзүүлэх энэ хэлбэрийг бол сонгоод ажиллаж байгаа. Тэгэхээр бид бол төрийн өмчит эмнэлгүүд дээрээ засаглалыг сайжруулад өөрсдийг нь одоо бий даалгаад эмнэлэг өөрөө оновчтой тогтолцоогоо бий болох хэрэгтэй. 10 эмч ажилуулах уу, 100 эмч ажилуулах уу? Эсвэл одоо манай энэ одоо тархины мис засал хийж байгаа эмчтэй бид хэдэн төгрөгийн цалин өгөх үү? За, резидент эмчүүдийг аваад ажилуулах хэдийг өгөх үү? Зөвлөх эмчтэй хэдийг өгөх үү? 30 жил одоо үнэн чудрагаар ажилласан тийм сувилагчтай хэдэн төгрөгийн цалин өгөх үү? Энэ эмнэлгийнхаа одоо энэ үнэтэй боловсон хүчнээ алдахгүй тулд одоо нийгмийн асуудлыг яаж шийдэх үү гэд энэ олон асуудлыг эмнэлгүүд одоо бие даач шийдэх юм боломжийг нь бид бүрдүүлж өгч байгаа. Мэргэжлийн ур чадвартай болсон, туршлагатай болсон мэргэжлэнүүдийн жил ирэх тусам тэдний үнэ цэнэ нэмэгдчихэд бид нар төсөөс авч байгаа цалинг бол үндсэндээ бараг адил тэгш хэмжээнд хуваарлаж байгаа шүү дээ. Гэтэл тэр тухайн эмнэлэг дээр ажиллаж байгаа одоо чинь мис заслын эмч нар байлаа гэхэд 10 мис заслын эмч байлаа гэхэд тэр 10 хүний одоо хийж байгаа үйл ажиллагаа, тэр хийж байгаа хаалгаа, тэр одоо өөрч байгаа ачаал бол харилцаа адил. Өнөөдрийн бидний өгч байгаа цалин хөлс маань тэгшдэх зарчмаар өгöd байгаа. Энэ маань бол ерөөсөн амьдрал дээр тохирохгүй болчихно л доо. А төгсөөд 2-3 жил болоогүй юмч 20 жил мис засал хийсэн илүү нарийн мэрэгчлийн эмчүүдийн цалин бол ялгаатай багс. Эмч нарын цалин бол энэ төрийн албан хаагчийн сүлжээнээс бол гарах хэрэгтэй юм байна. Тэгээ нэмчтний цалин бол яг зах зээлийн зарчмаар эмчийн ур чадвар те болон гүйтгсэн ажилтаа нь уялдуулж юм гэрээд ажилтны байдлаар бол цалин бол олох хэрэгтэй. Энэ ямар ач холбогдолтой вэ гэхээр тухайн эмнэлэг өөрөө эргээд үр ашигтай те үр дүнтэй ажиллахад бол хамгийн чухал юм нөхцөл нь бол болж өгөх юм байна. А өнөөдөр бол манай эмнэлгүүд бол одоо үйлчлэгээний байгууллага шиг биш төрийн байгууллага шиг ажиллаад байна. Бүх зүйлээ одоо яамнаас асуудаг. Тэгэхээр нөгөө яаралтай тусламж үйлчлэгийг бид одоо хүргэж чадахгүй байгаа учраас манад бол нас баралт бол асар өндөр байгаа. Уян хатан байдал энд бол байхгүй тийм л. Одоо жишээ нь нэг өндөр өртөгтэй тонд хөрөмж эвдэрлэх гэхэд тэрний санхүүжилтийг бид нэр ирүүлэнд юм сангийн ам хүртэл хөдөлж байна. Тэр эвдэрсэн аппаратыг болдог бол маргааш нь засал үйл ажиллагаа явагдаад эхэлсэн. Юунд хідэн төгрөг яаж зарах уу гэдэг бол тэр бол цаанаасаа ерөөсө хатуу заагдсан журмаар ирдэг. Эмнэлгүүдэд өгж байгаа төлбөрийн аргыг өөрчлөхөс гадна одоо энэ төрийн сангийн зарим зохицуултуудыг өөрчлөх шаардлагатай. Улсын эмнэлгийг төсвийн байгууллага гэхээсээ илүү бие даасан юм хууль эрх зүйн шин статусыг бид нар бол бий болох шаардлагатай. Ер нь бол одоо бид төр үнэн хэлэх цаг нь болсон. Бүх зүйлийг төр өнөөдөр дааж чадахгүй. Дэлхийд одоо ийм улс орн бол байхгүй. Бүх зүйлийг 100% төр хариуцж байгаа. Тэгэхээр бид бол төр ямар зардлыг нь дааж чадах юм? Ямар зардлыг нь дааж чадахгүй юм? Энийгээ бол ойлгомжтой болох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо өнөөдөр ингээд төр бүх зардлын даана гэж явж ясна гинт сая 15 оны тодтоглоор эмэд 8 тэрбум төгрөгийн зардлын шууд хасчихж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол эмнэлгүүд маш том эрсдэлд ороод өнөөдөр хүний амнаас эрсдэл явж байна. Тийм учраас бид бол ийм гинтийн эрсдэлд оруулахгүйгээр эхнээсээ бүх юм ойлгомжтой байх ёстой. Ер нь альва салбар бол өөрийн давуу ба сул талтай байдаг. Давуу талын хувьд бол манай эрүүл мэндийн салбарын суур тогтолцоо бол одоо муугүй дид бүтэц одоо бүх зүйл байдаг. Анхан шатны тусламж үйлчилгээ, за нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, ер нь бүх төрлийн тусламж үйлчилгээ авах суур тогтолцоо бол одоо муугүй. Олон улсын судалгаагаар 4 сая хүн амтай дотоод нэг эмнэлгийн сургууль байдгийн эмнэлгийн их сургууль. А манад одоогоор 3 сая хүртэл 10 ч хав сургууль байж байна. А 100,000 хүн амт ногдох орны тоо бол одоо үндсэндээ 70 гаруй болоо явцсан байгаа. А дэлхийн дундаж бол нэг 50 орчим бол байдаг. За мөн одоо эрүүл мэндийн даатгалын хамралт бол бас харьцангуй өндөр байдаг. Тийм учраас бид бол энэ эрүүл мэндийн даатгалын одоо хуулиар ер нь бараг албан журмын одоо даатгалын ийм зүйлийг бол оруулж өгсөн байгаа. Манай эрүүл мэндийн салбарын нэг давуу тал бол энэ эрсдлийн хуваалцдаг оршиж байгаа. Өөрөөр хэлбэл тусламж үйлчлэг төлөхөө одоо өвчтөө яг тэр хэрэгцээтэй хүмүүс тусламж үйлчлэг авдагт
оршиж байгаа. Энийг бол эв санааны нэгдэл дээр тулгуурсан эрүүл мэндийн салбарын тогтолцоо гэж. Энэ бол маш сайн тогтолцоо гэж хэлж болно. Гагцхүү өнөөдөр бид нар яг энэ тогтолцоог хэрэгжүүлэхдээ өөрсдөө яг сайн хэрэгжүүлж чадахгүй байгаа учраас юм асуудлууд бол үүсэж байгаа. За сул талын хувьд бол хэмжээний одоо мөнгө гадаад руу урсаж байна. Энэ бол манай чанаргүй тусламж үйлчлэгээтэй холбоотой. За аслагдсан одоо сумдуудад бол бас хүртээмжтэй тусламж үйлчлэгийг одоо авах ийм боломж бас хомс байна. За мөн санхүүгийн эрсдлээс бол хамгаалагдаж чадахгүй байгаа. Өнөөдөр манай эмнэлгүүд бол хамгийн бага төсөвдөр одоо төлөвлөлтөө хийгээ явж байна. За бид одоо тэдэн жилийн дараа энэ хөрөнгө оруулалтаа энэ тэдэн жилийн дараа бид одоо эмнэлгээ шинжилнэ гэсэн ийм алсын хараа одоо бол байхгүй байгаа. За нөгөөтэйгүр энэ төрийн өмчт эмнэлгүүд маань засаглалын зөв хэлбэрт орохгүй бол өнөөдөр үйлчлэгээний байгууллага биш одоо төрийн байгууллага шиг ажилладаг. Олон одоо дарга тийм ээ олон одоо удирдлага нь бол их юм хуваагдмал байдаг учраас үйл ажиллагаагаа бие дааж явуулахад бол юм их тийм дутагдaltaй зэрэг олон одоо бас сул талууд бол байна. Дэлхийн дээгүүр орох орны тоотоо хэрнэ? Хүмүүс эмнэлэг тэмдэг гэж хүлээж идэг те. Дээрээс нь маш их одоо удаан хугацаагаар хүлээж ингээд чирэгдэлтэй байгаа нь бол ердөөсөө бид нар энэ тусламж үйлчлэгийг оновчтой зохион байгуулж чадахгүй байгаа хэлбэр. Хоёрдогт энэ эмнэлгүүдийг аль болох олон хүмүүст төргийн шуурхаа үйлчлэх тэр хөшүүрэг өнөөдөр ердөөсөө байхгүй байгаа тушаал толбод. А тэр хөшүүргийг бол бид нар санхүүжилтийн аргаар болон эмнэлгийн засаглалыг өөрчлөх аргаар бий болох юм боломжтой. Ер нь эрүүл мэндийн салбарын шинжилгээг бол дараах 5 чиглэлээр бол харж байгаа. Нэгдүгээрт эрхцүү орчны шинжилгээг бол бид хийх ёстой. За энд бол энэ их хурлаар бол сэтгцэн эрүүл мэндийн тухай бол батлагдлаа. За төрөөс эмийн талаар баримтлах бодлого одоо батлагдсан. За мөн одоо хэдэн жилийн өмнө бид бол эрүүл мэндийн одоо хуулиа бас батлсан. Энэ бол салбарын одоо үндсэн хууль гэж хэлж болно. За одоо бид эмнэлгийн тусламж үйлчлэгээнийхээ зохион байгуулалтын хуулийг өргөн барьсан. Удахгүй нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгээнийхээ хуулийг өргөн барина. За мөн одоо сая эрүүл мэндийн даатгалын хууль маань батлагдлаа. Тийм учраас энэ салбарын шинжил бол энэ улсын их хурлаар одоо нилээдгүй бас асуудал нь бол шийдэ цэгцэрнэ. За удахгүй бас хамгийн маргаантай байдаг эмчийн одоо эрхцүүн байдлын тухай хууль одоо улсын их хурлаар орно. Хамгийн гол одоо зүйл бол төрөөс эмнэлгийн тусламж үйлчлэгээний талаар баримтлах бодлого одоо батлагдах хэвээр. Төрөөс эмнэлгийн тусламж үйлчлэгээний талаар одоо баримтлах бодлогыг бид яагаад заавал одоо яаравчлан батлах гэдэг вэ гэхээр энэ салбарын нэгдмэл алсын хараа одоо тодорхойгүй байна. Нэгдмэл зөвшөлтсөлд бол хүрээгүй байгаа. Тэм учраас хүмүүс бол 5 жилийн дараа 10 жилийн дараа энэ салбарыг хөгжил ямар байх вэ? За хувийн эмнэлгүүд нь одоо хөгжөөд хэдэн хувийн нийцлэх юм? Төрийн өмчт эмнэлгүүд нь яаж хөгжих юм? Цаашаа одоо уламжлалынхаа салбарыг одоо бид хэр зэрэг дэмжих юм гэсэн энэ одоо салбарын одоо ойрын 10-15 жилд хөгжих энэ нэгдмэл алсын харааг бол бид бас энэ улсын хурлаар батлахаар зориод бол ажиллаж байгаа. За хоёр дахь шинжил бол хөрөнгө оруулалтын шинжил бол яхааргүй салбар тэгдэн. Хөрөнгө оруулалтынхаа мэдлэг явмаар байна. Нэгсний ямар тоног төхөөрөмж хаана яаж тоног ямар тоног төхөөрөмж хэрэгтэй байгаа гэдэг өөрөө тооцоолоод тэрийг авах хэрэгтэй. Ер нь хөдөө орон нутгаар явж байхад бол яагаачгүй байна. Одоо эмнэлгүүд бол нөгөө 60-70 оны үед баригдсан, хуучирсан, хан нь одоо мөөгөнцөрдсөн, тийм ээ таазнаас нь ус гоочсон ийм одоо нураахад бэлэн одоо эмнэлгүүд бол байна. За тэгээд одоо шороогоор битүү одоо чигччдэг фургон машинаар хүртэл бид одоо яралтай тусламж үйлчлэгээ үзүүлнэ гэж явж байна. Тэгээд ер нь одоо эрүүл мэндийн сайдаар ламбаагаа ажиллаж байхад бол бас энэ хөрөнгө оруулалтын шинжилгээг бол уг нь шин шатанд бол гаргасан. А тухайн үед бол бас нэлээд шөмжилт өртөжсэн л да. Энэ олон барилга чинь одоо хэрэггүй гэсэн. А гэтэл бол үнэхээр манай энэ салбар бол энэ барилга хөрөнгө оруулалтын чиглэлийг сүүлийн одоо 20-30 жилд бол орхигдуулж ирсэн байгаа. Тийм учраас бид яа харахгүй эмэлгүүдэд шинэ байранд оруулах хэвээр энэ одоо машин тэрэг тоног төхөөрөмжийг бол одоо яа харахгүй шинжлэх юм шаардлагатай байгаа. Гурав дахь шинжил бол хүний нөөцийн шинжил. Эмэлэг бол хүнийхээ нөөцийн хувьд те хүнийхээ ямар хідэн хүнээ ажиллах юм ямар ямар мэрэгчлэн авах юм
ямар цалин өгөхийн энэ хүний нөөцийнхөө асуудлыг өөрөө бие даа шийдэх тийм эрх мэдэлтэй баймаар байна. Манай эмнэлгийн ажилтнууд өнөөдөр байнгын сургалтанд бол хамрагдаж чадахгүй байгаа. Сая одоо нэг аймгийн эмнэлэг дээр очиод асуухад сүүлийн 25 жил одоо нэг ч удаа мэрэгжил дэвшлүүлэх сургалтанд хамрагдаагүй эмчнэр бол зөндөөл байна. Тэгэхээр энэ бол бас энэ салбарын хувьд бол одоо том одоо сул тал байгаа. За дөрөвдөг шинжилэл санхүүгийн шинжилэл. Өнөөдөр бид энэ салбартаа дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ доотлон 5-аас дээшийг зарцуулах шаардлагатай. Улс орнууд бол өнөөдөр 10, 15, 17% зарцуулж байна. За өнгөрсөн оны тооцоогоор бол 2.5 руу одоо орж ирж байгаа. Тийм учраас бид бол эрүүл мэндийн салбартаа одоо төсөв мөнгө зарахгүйгээр энэ салбарын шинжилгээ хийнэ гэж бол байхгүй. Санхүүжилтийн гол нэг гүйцэтгэх үүрэг нь бол хүмүүсийг санхүүгийн эрсдлээс хамгаалаад болчихдог. Энэ юу гэсэн үг гэхээр хүмүүс аль болох тусламж хүчлэгийг даатгалынхаа мөнгөөр тэ болон одоо төр зэсгээс санхүүжүүлж байгаа тэрхүү мөнгөөр тусламж хүчлэгийг төлхөө авахыг бол хэлж байгаа юм л да. Хэдийгээр эрүүл мэндийн даатгалд нийт хүн амын 97% хамрагдсан тэ. Дээрэс нь улсын төсвөөс санхүүжүүлж байгаа санхүүжилт нь нийт төр зэсгийн санхүүжилтийн 70% эзэлж байгаа. Боловч яг энэхүү санхүүжилт нь өөрөө яг тусламж хүчлэгчлэн дээр очихлээр яг хүмүүсийн бодиттой санхүүгийн эрсдлээс хамгаалж чадахгүй байна. Энэ юутай холбоотой вэ гэхээр нэгдүгээр тэр тусламж хүчлэгчлэний маань багц гэж ярьдаг тийм одоо даатгалын багц болон төр зэсгээс дааж байгаа тусламж хүчлэгчлэний багц маань өөрөө бас оновчгүй байна гэсэн үг. За нөгөө талаас яг тэр эмнэлгүүдэд хүмүүс тусламж хүчлэгийг үзүүлэхдээ хүмүүсээс бас албан бус төлбөр авч байгаа гэсэн үг. Улс орнуудын эрүүл мэндийн салбарын одоо санхүүжилтийг харж байхад бол одоо голцоо 70-90% нь эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүждэг ийм тогтолцоотой байдаг. За иргэн хүнээс бол одоо маш бага одоо хамтын төлбөр гардаг. За төрөөс бол мэдээж одоо байр сууцыг шинжлэх, тоног төхөөрөмж шинжлэхдэр бол одоо дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 5-17% бол улс орнуудад зарцуулж байгаа. За манад бол эсэргээрээ тогтолцоо бий болчиход байна. Өнөөдөр иргэдийн карманаасаа төлж байгаа төлбөр бол одоо 45% хүрсэн байна гэдгийг одоо судалгаагаар тогтоосон байна. Дэлхийн дундаж орнуудын одоо ингэ жишгийг аваад үзэхэд бол 25%-аас дээш гарах юм бол энэ бол санхүүгийн эрсдэлт орж байгаа ноцтой одоо ийм хэлбэрэ гэж үздэг. Тэгэхээр манад бол энэ 25-аас даруй одоо 2 дахин дээш гарсан байгаа. Тэгэхээр бид бол энэ иргэний карманаасаа төлж байгаа төлбөрийг л бууруулахын төлөө одоо бүх шинжилгээний одоо бас гол цүмийг бий болох хэвээр. За эмнэлэг дээр санхүүжигдэж байгаа санхүүжилтийг харахаар төрөө санхүүж байгааны 30%-тай, эрүүл мэндийн даатгалаа санхүүж байгааны 70% байдаг. Ер нь бол бид цаашдаа энэ эрүүл мэндийн даатгалаа санхүүжих хувь хэмжээг бол одоо нэлээд нэмэгдүүлэх хэвээр юм. За сая батлагдсан эрүүл мэндийн даатгалын хуулиар бол бид бас энэ тусламж үйлчилгээний багцыг бол нэлээдгүй хэмжээгээр нимж өгсөн. А цаашдаа бол энэ багцыг бол улам одоо нэмээд явах боломж бол байгаа. Харин манай салбар бол өөр энд бол бэлэн биш байсан. Өөрөөр хэлбэл одоо шууд ихэнх тусламж үйлчилгээгээ даатгалд хамруулъя гэхээр нөгөө эмчилгээний маань өртөг зардлууд бол тодорхойгүй байдаг. Тэгэхээр бид бол за та нар энэ эмчилгээнүүдээ оншин бүлгээрээ ерөөс өртөг зардлын яаралтай тодорхойлоод ирэх юм бол дийлэнхийн одоо энэ эрүүл мэндийн одоо даатгалаа санхүүжих боломж нь бол байгаа шүү гэдгийг бол бид хэлж байгаа. Ер нь манай энэ эмнэлэг санхүүжүүлдэг нэг ийм гажиг тогтолцоо байдаг. Өөрөд эмнэлгүүдэд ерөөсөө уурс, дулаан тэгэл цалингийн сүлжээгээр ингээд баахан мөнгө өгчдөг. А гэтэл энэ үр ашигтай юм уу, үр ашиггүй юм уу гэдг нь бол тодорхойлоход хэцүү байдаг. А гэтэл эрүүл мэндийн даатгалын одоо тогтолцоогоор бол амар штэ. За ийм өвчнийг энэ эмнэлэг эмнэлсэн байна. Тэдэн төрөг өгнө гэд гэрээ хийчихдэг. Тэгэхээр бид бол эмнэлгүүдийг энэ оншин бүлгээр үзүүлж байгаа тусламж үйлчилгээнийх нь гүйцэтгэлээр одоо санхүүжүүлэх энэ хэлбэр л бол гол нь шилжих хэрэгтэй юм байна. Эрүүлэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа төрийн өмчийн байгууллагууд өөрсдөө төлөөлөл өдөрдох зөвлөлтөд өөрсдөө санхүүгийн хувьд бие дааж шийдвэр гаргах ийм нөхцөлийг олгоё, бүрдүүлээ. Үндсэндээ ийм санхүүгийн ямар нэгэн байдлаар одоо ийм эрхчлөө тийм ээ өөрсдөө бие дааж шийдвэр гаргах боломжтой бүрдэж байгаа учраас энэ салбарт ажиллаж байгаа эрүүл мэндийн энэ салбарт ажиллаж байгаа эмчнэр ажилтнуудынхаа цалин хөлсийг
нэмэгдүүлэх энэ салбарын хүмүүсийн өөрсдийнх нь үн цэнийг дээшлүүлэх тийм бололцоо бас бүрдэж байгаа. Тав дахь шинжил бол яхарахгүй одоо бидний сэтгэхүйн шинжил байгаа. Урд нь бол эрүүл мэндийг бол эмчийн нуруун дээр хайж ясан. Одоо бүр өвдсөн хойно нь бүр одоо хүндэрсэн шатанд орсон хойно эмчид ханддаг. Одоо ийм тогтолцоо бол байсан. Одоо бол бид иргэн хүний хариуцлагыг дэвшлүүлэх хэрэгтэй. Өвтгөөс өмнө урчлан сэргийлэх үзлэгтэй хамрагддаг байх хэрэгтэй. Өөрөө зөвд одоо амьдралын зөв дадалтай хүн амьдрах хэрэгтэй. Гурав дахь асуудал бол орон нутгийн одоо үүргийг бол нэмэгдүүлж өгс. Өнөөдөр хүн хичнээн өөрөө хичээгээд хичээгээд өнөөдөр ийм утаатай, ийм хогтой, ийм төвчрэлтэй, стресстэй хотод бол хүн эрүүл мэндийн асуудал бол үнэхээр ноцтой зөрчигдөж байгаа. Тэр учраас энэ сэтгэхүйн шинжилгээг бол бид хөгжүүлэх хэрэгтэй. Хүний эрүүл мэнд бол хамгийн үнэтэй баялаг. Эмч хүнийхээ үн цэнийг нэмэгдүүлэхгүйгээр бид өнөөдөр энэ эрүүл мэндэ Монгол эмчтэй биш, Монгол эмнэлэгтэй биш, одоо гадаадад гарч эрүүл мэндэ даатгах энэ гажиг тогтолцоо